Улсын хурлын дэд дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, коронавирусын халдварын цар тахлын нөлөөгөөр Монгол улсын 2010 оны зэрэгцүүлэхүүнээр тооцсон дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 2020 оны эхний хагас жилд 7.8 ихний төрөлт хүрч буурсан. Эдийн засаг өмнөх оны мөн үеэс 9.7 хувиар агссан байна. Үүний улмаас төсвийн доктортой байдлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1-ийн 1 дэх хэсэг заасан тухайн жилийн дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт нь өмнөх жилдээ харьцуулахад тэг эсвэл түүнээс бага бол мөн гамшигын аюулын хор урсгал шиг онцгой нөхцөлийн үр дагаврыг ярилахад төсвөөс нэмж харагдах санхүүжилтийн хэмжээ тухайн жилийн дотоодын нийт бүтээгдэхүүний 5 ба түүнээс дээш хувь бол гэсэн нөхцөлөд үүссэн төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төдгөл зөөлөх шаардлагыг бий болгоод байна. Ийм төсвийн доктортой байдлын тухай хуулийн 8 дугаар зүйлд төсвийн тусгай шаардлагын үйлчлэлийг төр төдгөл зөөлөх тохиолдлуудыг мөн хуулийн 10 дугаар зүйлийн 11.5-д засгийн газрын бүрэн эрхийг энэ хуулийн 8 дугаар зүйл заасан аль нэг тохиолдол бий болсон бол төсвийн тусгай шаардлагын үйлчлэлийг төр төдгөл зөөлөх тухай болон тусгай шаардлагад нийцүүлэн арга хэмжээний санал шаардлагатай гэж үзүүл түнтэй холбогдуулан тухайн жилийн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн танилцуулга тооцоо үндэслэлийн хамт улсын хурлд өргөн мэдүүлэх гэж тус тус заасан хуулийн төсөл боловсруулах хууль эрх зүйн үндэслэл болж байна. Улсын хурлын дарга, улсын хурлын дэд дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төдгөл зөвлөх тухай хуулийн төслийг хилцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.